Сайн байцгаана уу? Та бүхэн маань сөв өтгөн, сөрөг тарган сайхан амарцгааж байна уу? Энэ 2025 онд Хүн ам орон сууцны завсрын тооллого явагдаж байгаатай холбогдуулан нутгийн зан олон та бүхэн маань энэ судалгаанд идэвхтэй хамрагдацгаагаарай. Хүн ам орон сууцны завсрын тооллого 2025 судалгаанд хэрхэн оролцох вэ? Эргэн та E-Mongolia application-д нэвтрэн орж, Хүн ам орон сууцны завсрын тооллого 2025 гэсэн баннер дээр дарна. Дэлгэцэн дээр гарч ирэх санамжтай танилцсан зөвшөөрөх товчийг дарснаар Хүн ам орон сууцны завсрын тооллого 2025 сайт руу орно. Дэлгэцэн дээр харагдах асуумжууд таны иргэний мэдээлэл дээр суурилсан тул зарим асуумжууд нь автоматар бөглөгдсөн харагдах ба та асуултуудтай сайтар танилцаж үнэн зөв бөглөнө. Уг асуумжууд нь нийт дөрвөн хэсгээс бүрдэх ба хаягийн хэсэг буюу одоогийн амьдарч байгаа хаягийн мэдээлэл, өрхийн сууцны нөхцөлийн үзүүлэлт, өрхийн аж ахуйн үзүүлэлт, хүн амын асуулга гэсэн хэсгүүдээс бүрдэх юм. Хүн ам орон сууцны 2025 оны завсрын тооллогод цахимаар хамрагдаж, Монгол улсын иргэний үүргээ биелүүлж тооллогодоо идэвхтэй хамрагдсанд баярлалаа.